Монгол улсад усны хангамж, гол мөрний бохирдол санаа зовоосон асуудлын нэг боллоо. Хатж хэрэгсэн голын тоо оолширч, ан амьтан уух усгүй хатсан сайр бараадан зогсож байна. Монгол улсын хэмжээнд нийт 5000 гаруй гол горих байдгаас 1000 орчим нь ширгэж үгүй болсон. Зүүн аймагуудад гэхэд 200 гаруй гол горихоос 120 нь ширгэсэн байна. Төвийн бүсэд туул гол гэхэд хамгийн их бохирдолтой голуудын тоондорч бохирдлын хэмжээ нь дэлхийн хэмжээнд яригдаж байна. Үүнтэй зэрэгцээд Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламж нийт бохирынхоо 60% -ийг цэвэрлэж, үлдсэн 40% -ийг нь туул гол руу болон хөрсөнд шингээж байгаа гэх мэдээлэл байна. Энэ бол Улаанбаатар хотын хувьд яаралтай шийдэх гол асуудал болоод байна. Хоногт 170 м³ бохир ус хүлэн авах чадалтай байхад үүнээс 2-5 дахин их бохир ус хүлэн авч хүчин чадал нь 20-40,000 дахин ихээр ажиллаж байна. Энэ бүхнээс үүсэхэд шин цэвэрлэх байгууламж зайлшгүй барих шаардлага байна. Шин цэвэрлэх байгууламж барихад 700 гаруй тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоо байгаа юм а. 1954 онд төв цэвэрлэх байгууламжийг ашиглаж эхэлснээс хойш за өнөөдөр хүртэлх хугацаанд зарим хэсгийг нь аагтлсан байдаг. За гисэн хэдийч хүчин чадлаасаа давуулан ажиллаж байна. Тухайлбал 60% цэвэрлээд харин 40% бохирдолтой усыг агаар болон хөрсөнд шингээж байна. Өөрөөр хэлэх юм бол маш их бохирдолтой усыг туул гол руу цутгаж байна. За нэг хэсэг бол бид зөвхөн бол арьс шир ноос нолрын үйлдвэрүүдлэл усыг бол бохирдуулж байна гэж бол ярьдаг байсан. Гэвч бол сүүлийн үед бол бусад үйлдвэр ажихуун уснаас бол дээж ав шинждэхэд бол маш олон төрлийн бол үйлдвэр ажихуун нэгжүүд усыг бол ихэр бохирдуулж бол байж байгаа нь бол тогтоогдож байна. Төв цэвэрлэх байгууламжийн хувьд бохир усны механик хоогийг аваад шингэн бохирыг шүүж цэвэрлэж байгаа. Бохир усны хэмжээний химийн хорт бодис агуулагдагч яг тэр чигээр нь туулгал болон хөрсөнд шингэж байгаа маа. Аль болох бид нэр одоо шин цэвэрлэх байгууламжийг баригдтал энэ хуучин цэвэрлэх байгууламжийг ашиглах болно. Тэгэхээр энэ хугацаанд бид нэр тодорхой хэмжээний засвар үйлчилгээг жил болгон бид нэр хийх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр энэ засвар үйлчилгээг хийх, за энэ бетон хийсвүүдийг сайжруулах энэ ажлуудыг хийснээр бол бид нэр ямар ч үсэн шин цэвэрлэх байгууламжийг барьж ашиглалтанд орох хүртэл хугацаанд бол энэ хуучин цэвэрлэх байгууламж ашиглаад явна л. Хоногт ирэх бохир ус 2-5 дахин их цэвэрлэх хүчин чадлаа давуулан ажиллаж байгаа зэрэг олон шалтгаан нөхцөл байдлыг харгалзан үзэхэд зайлшгүй шинийн хөөсөр барих үндэслэл болж байна. Гэтэл өмнө нь тендер зарласан ч уг асуудлыг дахин нарийн судлах шаардлага гарсан байна. За ийхүү төв цэвэрлэх байгууламжийн асуудал хүндэрсэн энэ үед шин төв цэвэрлэх байгууламж барих шаардлага үүсээд байна. За өмнө нь одоо байгуулсан тендерийн асуудлыг дахиж нэгтлэх үзэх шаардлагатай гэдэг зүйлийг халбаных илэрхийлсэн. За шинээр төв цэвэрлэх байгууламж барих юм бол 700 орчим тэрбум төгрөг шаардлагатай юм байна. За тулгамдж байгаа бас нэг асуудал бол үнэр. Лагийн үнэрийг бол дарахын тулд бол олон газрын ажлууд бол хийгдэж байгаа. Жишээлбэл дотоодын бас компаниуд, гадаадын бас компаниуд бас энэ манай лагийн талбай дээрээс хийж дээж авч ямар нэгэн бас ингээд шаардлагатай одоо зүйлийг бол гаргаж үгүй гэсэн байдлаар бол бидэртээ бол хамтарч ажиллаж байгаа байгууллагууд бол нэлээ их бий. Шин төв цэвэрлэх байгууламж барих техник эдийн засгийн үндэслэлийг хийчихсэн. Харин үүнийг барьж дуусгах хүртэл одоогийн төв цэвэрлэх байгууламжийг боломжит нөхцлөөр ашиглаж таараа. Цэвэрлэг байгууламжийн хүчин чадлыг багасгахын тулд бохир нийлүүлж байгаа аж ахуйн нэгжүүдэд стандартаас давсан бохирын хэмжээтэй үйлдвэрлэлийн бохир ус нийлүүлвэл ус бохирдуулсны төлбөр ногдуулахар тусгаад байгаа юм. Ус бохирдуулсны төлбөр гэж хаягд усны стандартад нийцсэн агууламж өхий ус зайлуулсан хайсан тохиолдолд төлөх төлбөрийг стандартаас давсан тохиолдолд нөхөн төлбөр ногдуулна гэж хуульч шийдвэр оруулсан байгаа. Нийтдээ 7 цэвэрлэх байгууламж байгаагаас зарымынх нь барилгын ажил хийгдэж байгаа бол харьяа цэвэрлэх байгууламж хүчин чадлаар бүрэн ажиллаж чадахгүй түрээд байгаа юм. Өнгөрсөн хугацаанд төв цэвэрлэх байгууламж дээр ихэд 5 удаагийн техникийн шинжилгээ засварын ажил хийгдчихэ.